Цусны даралтай эксэлттэй тэмцэх дэлхийн өдөрт зориулсан өдөрлөгийг мөнх алтрын талбайд өнөөдөр зохион байгууллаа. Өдөрлгөөр 223 иргэнтэй сэтгэц зүрх судасны эмчийн үзлэг зөвлөгөө, таны та биеийн ерөнхий найрлах хэмжилт, эрүүл амьдралын хэв маягийг төлөвшүүлэх мэдээлэл сурчлагыг хүргэсэн байна. Аймгийн хувьд эртэлрүүлгийн үзлэгийн дундаж хамралтай 31%, жихрийн шижин 33.75%, хөхний өмнгийн илрүүлэг 43.55%, умаа гүзүүний өмнгийн илрүүлэг 19.2% байна. Эмч нар маань бол артерийн даралт эксгүүчтэй хүмүүс зөвлөгөө зөвлөмж өгөх, за мөн үүний зэрэгцээгээр даралтын хэмжээд хяналтандаа авах, за эрүүл мэндийн одоо хувьчлийн эрүүл мэндийн байгууллага маань бол им одоо даралтны эсрэг им мөн одоо им эмнэлгийн хэрэгсэл бусад одоо шаардлагатай зөвлөдөр бол тусламж үзүүлж байна. За бид артерийн даралт эксгүүчнийг одоо тэмцэгтэй холбоотой Монгол Улсын хэмжээнд засгийн газараас одоо бас тогтоолоор одоо хэрэгжиж байгаа арга хэмжээ бол зөвхөн тохиолдох дөрвөн төрлийн одоо энэ өвчнийг эрт илрүүлэх энэ арга хэмжээ зохион байгуулж явдаг. За энд артерийн даралт эксэл, чихрийн шижин өвчин, за мөн одоо өхний хавдар, умаан хүзүүний одоо өмнгийн одоо эрт илрүүлгүүдийг бол жил бүр одоо зохион байгуулж явдаг байгаа. За 2024 он гарсаар Төв аймгийн хэмжээнд өнөөдөр одоо энэ эрт илрүүлэг үзлэг бол артерийн даралт эксэлд эрт илрүүлэг үзлэг 31% явагдаж байна. Статистик судалгаанаас харахад дэлхийн тахнаан 10 хүн дутмын 3 нь Монгол улсад хүмүүсийн 40-оос дээш насны 4 хүн дутмын 1 нь, харин Төв аймгийн хувьд амбулаторийн өвчлөл болон нас оролтын тэргүүлэх шалтгааны 1-дүгээрт зүрх судасны өвчлөл орж байна.